Амин чанар сүүний ураг нь худалдаанд гараад удаагүй ч хэрэглэгчдийн таашаалд ихээхэн нийцэж байна. Энэхүү бүтээгдэхүүнийг сахарын өвчтөй хүмүүс хэрэглэснээр өндөр үр дүн үзүүлж байгааг ч онцолж байсан юм а. За энэ бүтээгдэхүүнийг хэрэглэснээр илгийг хоргоожүүлнэ. Илгийг хоргоожүүлнэ гэдэг маань илгэнд үүссэн хортой нэгдлийг задлаад энгийн нэгдэл болгон хуургадаг. Мөн цусан дахь сахарын хэмжээг бууруулна. Энэ сахарын хэмжээ бууруулна гэдэг маань инсулинээс хамаарсан сахарын хэмжээг л бууруулна. Цусан дахь сахарын хэмжээг доктортой байлгадаг зүйл маань бол инсулин. Тэгэхээр инсулин уургын нийлэгчлэлтийг нэмэгдүүлээд өгдөг. Тэгэхээр цуснд инсулин нэмэгдэнэ. Цуснд инсулин нэмэгдснээр цусан дахь сахарын хэмжээгээ докторжуулж өгдөг. За мөн тэр бие эсэргүүцлийг сайжруулна. Мөн биеийн цусан дахь цагаан эсийн тоог нэмэгдүүлснээр биеийн дархлааг нэмэгдүүлнэ. Биеийн дархлаа нэмэгдснээр бие эсэргүүцэл дээр зэрэгээ сайжирнаа. Амин чанар гэсэн энэ бүтээгдэхүүнтэй тааралдаад 2 сар болж байна. За миний хувьд бол яг өндөр настан за хөлөө жаахан өвддөг. Тэрний одоо биеийн эсэргүүцэл бол нэлээд сайжирч байгаа. Монголын ард түмэн өөрийн орны одоо бүтээгдэхүүн байна, цэвэр байна байгалийн. Тэр энийг одоо хэрэгжилж цаашчгаая. Өөрийнхөө юм дээр зуршиж үзвэл сайн байв гэж уриалгаарай. За би одоо ингээд сахарын зүйтэй байгаа. Тэгээд энэ амин чанарын сүүн уургийг хэрэглээд одоо ингээд 7 хонжийн 10 гарцнаас одоо ингээд доошоо ороод 6 руу орж би нэг 7 хоног хэрэглэж байна. Тэгээд энийг 5 хүн ч гэсэн одоо ингээд хэрэглэхийг одоо ингээд зөвлөж байна. Амин чанар сүүн уургийг бол бид нар сахартай өвчтөндөө хэрэглүүлээд нэлээд үр дүнтэй олтон танигдаж байна. За сахарын өвчтөд олон жил удсан өвчтнүүд маань сахарын эмэндээ орцсон байгаа. Эмтэйгээ хавсаад сүүн уурыг хэрэглэсэн сахарын хэмжээ нэлээд сайн буурч байгаа. Малчтаас авсан эдэмцэр болох түүхийн эдийг энд боловсруулснаар амин чанар сүүний уургийг хэрэглэгчдэд хүргэхэд бэлэн болно. Сүүнээс уургийг ялган авч хатааж задлан амин хүчил пептидийг гарган авахд 48 цаг шаардлагатай. Тэгвэл энэхүү үйлдвэр нь өдөрт 15 кг, харин жилд дунджаар 3 тонн сүүний хуурай уургийг үйлдвэрлэх хүчин чадалтай. За малчтаас бол бид нэр одоо сүүгээ машинд дуулаад машинцсан тусгүй сүүгээ эдэн болгож аваад энэ эднийг бид нар үйлдвэр түүхийд болгон ашигладаг. За энэ ашигласан түүхийдээ бол боловсруулсныхаа химийн урал уусны үр дүнд энэ амин хүчил пептид маань энэ шингийн хэлбэрээр ингэж гарч ирж байгаа. Одоо энэ шингийн хэлбэрээр гарсан амин хүчил пептидийг хатаагаад ингээд тодорхой хэмжээний температур хатаасныхаа дараа энэ хуурай нутаг байдлаар савлж байгаа. За манайх малчтаас ирсэн түүхий бүтээгдэхүүнээ лабораторийн шинжилгээнд хийж ариутгаад чанарын шаардлага хангасан бүтээгдэхүүнээ хүлээж аваад энэ хатаашд хөрөмжөнд 3 цагт 80-аас 100 градус хатаан ариутгадаг байгаа. За энэ хүү машин нь манай үйлдвэрийн холирч машин байгаа. Манай бүтээгдэхүүн болох амин чанар сүүний уургийг агуулгадж байгаа бүх орц найрлагыг холиод савлах дамжлага руу явуулдаг байгаа. За энэ хэсэг нь болохоор савлгааны хэсэг манай компаниг эцсийн дамжлага гэсэн үг. Энэ дээр савлахтаа уудал савладаг. Уудандаа 15 грамаар савладаг. Цагт 3 литрийг савлах хүчин чадалтай. Тэгэхээр энэ бүтээгдэхүүн маань бол анх энэ усан тэгд бол энэ маань уусахгүй. Энэ боловсруулалт хийсний дараа бол энэ усан дууссан ийм бүтээгдэхүүн болно. Энүүнийгээ бол хуурайгаар энэ боловсруулсан бүтээгдэхүүн бол хатааж энэ хуурай бүтээгдэхүүн болгон гаргаж байгаамаа. Мал аж ахуйн салбарыг мах, сүү, ноолор, арьс шир гэх мэт түүхийд бэлтгэлийн хүрээнд харахаас илүү биотехнологи, нанотехнологийн хамгийн ирээдүйтэй үйлдвэрлэл хөгжлийн гарц гэж үзэх цаг нэгэн төржээ. Тэгвэл энэхүү шийдлийг боломж болгон харж эх орондоо баялаг бүтээж байгаа бага аршинд компани цаашид үйлдвэрийн тоног төхөөрөмжийг өргөжүүлж дотоодын зах зээлийг 100% хангах зорилго тавин ажиллаж байгаа юм а. Алстай бол компани зорилго маань тоног төхөөрөмжөө сайжруулах, өшөө өргөн хүрээгээр ажиллах юм зорилго тавин бас ажиллаж байгаа. Хөдөө аж ахуйн салбар бол уул уурхайтай харьцуулахад эрхэм нөхөн төлжөгддөг баялаг. Зөвхөн уул уурхайгаас хараад биш, олон тулгууртай эдийн засагтай болохын тулд монголчуудын хувьд хөдөө аж ахуйг тэр дундаа боловсруулах үйлдвэрлэлийг хөгжүүлэх нь чухал байгаа юм а. Тэгвэл хөдөө аж ахуйн чиглэлээр бүтээгдэхүүн боловсруулах үйлдвэрлэлийг хөгжүүлэх их үст чухал үүрэг гүйцэтгэж яваа бага аршинд компани үйл ажиллагааг энэ удаагийнхаа нэвтрүүлгээрээ үзэгч танд танилцууллаа. Үзэгч та 100% эх орны органик бүтээгдэхүүн болох амин чанар сүүний уургийг амгалан хүнсний заах Dragon 2
Гранд Плазагийн 1-10 тоод Аз Бармын эмийн сангуудаар тус худалдан авах боломжтой юм. 100% органик дэлхийн алдарт сүүний ураг болох амин хүчил пептидийг Монголд үйлдвэрлэн таны гарт хүрэхэд бэлэн боллоо. Та тус бүтээгдэхүүнийг хэрэглэснээр инсулинээс хамаарсан сахарын өвчнийг 90% бууруулна. Таны биеийн эсрэгүүсэл дархлааг дээд зэргээр сайжруулна. Химийн эмчилгээний хордлого тайлна. Цусан дахь цагаан эсийг нэмэгдүүлнэ. Эдгэрэлтийг түргэсгэнэ. Өндөр насны эд эсийг нөхөн төлжүүлж хөгшрөлтийг удаашруулна. Хүүхдэд дээд зэргийн аминд болж эрүүл өсгөд нь сайнаар нөлөөлнө. Амин чанар сүүний уураг. Таны биеийн тэнцвэрт байдлыг хангаж таныг эрүүлжүүлнэ. Багвагаар аршаан болтгой. Баг аршаанд компани бүтээгдэхүүн. Энэхүү бүтээгдэхүүн нь оюуны өмчөөр баталгаажсан болно. Амин чанар сүүний уургийг 5 шар даргаан худалдааны төв 10 дугаар хорооллын атусны хурлаард анар төвийн 2 дугаар давхарт 3 дугаар хороолол ажлал их дэлгүүр баруун дөрвөн зам Гранд Плаза улсын эхлэлгүүрийн баруун талд Алтай центр 13 дугаар хорооллын дунд зам Натур худалдааны төв зайсан явах замд Гэгэнт худалдааны төв Том Томс хаалгаар 1 давхарт Амгалан худалдааны төвийн 1 давхарт Гацүрт нэрийн дэлгүүрүүдээр Монос Аз Бармын бүх энэ сангуудаар болон Архангай, Дархан уул, Орхон, Баян хонгор, Завхан, Увс ховд, Дорногов хэмгүүдээр худалдаалж байна. Гурван марал групп нь 2011 онд анх үүсгэн байгуулагдаж, барилгын бүтээн байгуулалтын хөгжилд өөрийн хувь нэмрээ боддоор оруулж байгаа үндэсний үйлдвэрлэгч, баялаг бүтээгч компани билээ. 2013 оноос барилгын материалыг дотооддоо үйлдвэрлэж, одоогоор 20 орчим нэр төрлийн импортыг орлох материалыг эх орондоо үйлдвэрлэж, 60 гаруй тогтмол ажлын байрыг хадгалж байгаа үндэсний тодтолтой компани юм а. Бид 2013 оноос эхэлж барилгын материалын хорон хавцын үйлдвэрлэлээр барилгын материалын үйлдвэрлэлийн салбарт анх хөл тавьж байлаа. Барилгын материалын хорон хавц гэдэг маань одоо та бүхэн сайн мэдэх бэлтаа чулууны цав, гадна татны хар замаасаг гэдэг ийм бүтээгдэхүүн анх үйлдвэрлэж барилгын материалын үйлдвэрлэлийн салбарт анх орж ирж байлаа. 2015 онд Дулаалгын хөөсөн цэр автомгийн үйлдвэрийг ашиглалтанд оруулаад тодорхой хэмжээний Монголд үйлдвэрлэдэггүй дагалдах бүтээгдэхүүнүүд болох тор хадааснуудаас гэсэн бүтээгдэхүүний бүдэн хаттар дуудлаас импортлж оруулж ирээд тодорхой хэмжээний нэг барилгын гадна фасадны багц бүтээгдэхүүнүүдийг хэрэглэгчдэд санал болгоё гэсэн зорилго зүг баримжаатай ажиллаж байсан. За энэ чиг баримжаа маань бүр улам дамжирсаар одоо бид нэр энэ жил гэхэд барилгын гадна гоёлын хөөсөн цэр автомобилийн үйлдвэрийн ашиглалтанд оруулаад байна. Мөн чулуун бодог замаасгийнхаа үйлдвэрийг бас ашиглалтанд орууллаа. Мөн дүүгэлтийн полистирол бетон блокныхаа үйлдвэрийг одоо шуумын шинээр шинжилж бас ашиглалтанд оруулаад одоо барилгын материалын үйлдвэрлэлийн салбарт ороод 5 жил болоход бид нэр одоо нэг 5 дахь үйлдвэрээ одоо энэ жил нээчихэд байна л да. Одоо бол бид нэр барилгын гадна фасад дүүгэлтийн чиглэлээр 20-од нэр төрлийн бүтээгдэхүүн манай компани үйлдвэрлэж зах зээл дээр нийлүүлж байна. 20-од нэр төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлээд ирэхэд бас нэг үйлдвэрлэлийн ам чимт гэдгийг мэдээд үйлдвэрлэх явц үйл ажиллагаа гэж ямар байдаг юм бэ гэдгийг мэдээд их юм чи бол одоо бидний тэртээ мөрөөдөж байсан 100 нэр төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэнэ гэж мөрөөдөж байсан мөрөөдөл маань одоо бидний зорилго болж өрөөд байгаа. Манай компани нь хуурай айлцын үйлдвэр, дулаалгын хөөсөн цэрийн үйлдвэр, полистирол бетон блокны үйлдвэр, гадна фасадны чулуун будагны үйлдвэр, гоёлын хөөсний үйлдвэртэйгээр үйл ажиллагаагаа явуулж байна. За хуурай айлцын үйлдвэр маань хоногт 80-100 тонн. Дулаалгын хөөсөн цэрийн үйлдвэр маань хоногт 300-аас 350 м3, полистирол бетон блокын үйлдвэр маань 40-50 м3-ийг үйлдвэрлэх хүчин чадалтайгаар ажиллаж байна. Гурван марал групп нь 70 гаруй ажилтнтай бөгөөд хуурай хольцын бүтээгдэхүүн үйлдвэрлэн хадгалах 400 тонны, дулаалгын хөөсөн цэрийг 800-аас 1000 м3 хадгалах агуулгуудтай. Хүнд дайцын 2 автомашин, бараа хүргэлтийн 5 машинтай. Ачиж буулгах өөрөө явагч механизм болон бусад шаардлагатай тоног төхөөрөмжтэйгээр үйл ажиллагаагаа явуулж байна. Барилгад хэрэглэгдэх цав буюу хуурай хольц бидний мэддгээр хар замаас
пилта чулууны цавуу, шал эгчлэгч блокны цавуу, цагаан замаскаас гадна ханы гоёлын чулуу будгийг төрөл бүрээр үйлдвэрлэж байна. Мөн хэдийн зах зээлд танил болсон NOYON нэрийн полистирол бетон блокийг үйлдвэрлэж байгаа юм а. NOYON гэхээр та бүхэн ойлгож байгаа бүх өнцөг нь 90 градусыг шимээр зүгтсэн блокууд. Манай үйлдвэр нь хоногт 40-50 м3 блок үйлдвэрлэдэг. Бид бүхний харж байгаагаар 6, 12, 24, 36, 48, 60 тусантай блокуудыг үйлдвэрлэж байна. NOYON блокын материалын орц найрлага технологийн шугамд дамжлах нь бүрэн автоматчлагдсан үйлдвэрлэл учраас хүнээс хамааралтай альваас хөрөг хүчин зүйлсийг арилгаж чадсан. NOYON блокийг хэрэглэгч таны хүссэн хэмжээсээр зүсэж өгөх ба захиалгаар авсан блокоо мөн өөрийн дурын хэмжээгээр тааруулан энгийн модны хөрөөгөөр хүргэх боломжтой юм. Бүтээгдэхүүний хувьд дууг тусгаарлаж, дулаан хадгалах нь бусад адил төрлийн блокоос илүү учраас хан, таац, шалан жаруулж хэрэглэх юм а. Манай блок нь өргөхөд хөнгөн, бат бүг, даацсан авдаг, галт эсвэртэй, дулаан хадгалт өндөр гэдгээр бусад ижил төрлийн бараанаас давуу талтай юм а. Манай бүтээгдэхүүнийг 100 айл, сайз, 44 бийг завхуудад байрлах 999 нэрийн дэлгүүрээс авахаас гадна үйлдвэрээс нь шууд захиалгаар авах боломжтой. Олон улсын стандартад нийцсэн өндөр чанартай түүхий эдээр бүтээгдэхүүнээ үйлдвэрлэдэг дулаалгын хөөсөнцрийн үйлдвэр нь хоногт 300-аас 350 м3 хөөсөнцөр үйлдвэрлэх хүчин чадалтай. Захиалагч таны хүссэн хэмжээсээр зүсж өгөх углуургатай ба углуургагүй үйлдвэрлэж болно. Гадна дулаалга хийснээр барилгын гадаргуу, хотхор бүдгэргүй, тэгшгэн гадагуутай өнгө үзэмжтэй болдог. Хаалга, цонхны хүрээ, баган, хан, дээврийн хэмжээр зэргийг хүссэн хэлбэрээр зүсэж гүйцэтгэх ба бат бөх удаан эдгэнтэй болдгоороо бусад ижил төрлийн бүтээгдэхүүнээс давуу талтай болох юм а. Энэхүү хүрээ нь мод чулуу, гипсэн хүрээ хэмжээрээс эдийн засгийн хувьд хямд, хөнгөн, загвар дизайны өргөн шийдэлтэйгээрээ онцлох юм а. Хөөсөнцрийн үйлдвэр маань 2015 онд байгуулагдаж 3 дахь жилдээ амжилттайгаар үйл ажиллагаагаа явуулж байгаа билээ. Үйлдвэрийн тоног төхөөрөмж технологийн шинжилгээг жил тутам хийх зорилгоор 2017 оны эхний улиралд үйлдвэрийн тоног төхөөрөмжийг шинжилж бүрэн автомат болгосноор хоногт 300-аас 350 м3 гал дэмждэггүй өндөр нэгтршилтэй хөөсөнцрийг үйлдвэрлэж байна. 2018 оны эхний улиралд гоёлын хөөсний иж бүрэн үйлдвэрийг шинээр ашиглалтанд оруулаад байна. Энэхүү үйлдвэр маань чимхлүүр ажил ихтэй хүрээ, баган, гарниз гэх мэт олон төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж мөн хар замаасыг чулуун будгийг татаж эцсийн бүтээгдэхүүн болгон хэрэглэгчдийн гарт нийлүүлж байна. Энгийн хөөсөнцөр нь галд шатдаг бол манай үйлдвэрлэж байгаа хөөсөнцөр нь гал дэмждэггүй бөгөөд гал өгөхөд шаталгүйгээр хайлж уурсдаг. Загвар хийцийн өргөн сонголттойгоос гадна гоёлын хөөсөн хүрээнд дээрээ чулуу төмөлгөөгөөр өнгөлөх нь хаанч дахин давтагдахгүй цэвэр гоёмсог шийдэлтэй байдаг. оноос барилгын материалын дотоод хяналтын лабораторийг ашиглалтанд оруулж өөрсдийн үйлдвэрлэж байгаа бүх төрлийн бүтээгдэхүүнээ мэргэжлийн түвшинд хянан шинжилж хэрэглэгчдэд чанартай бараа бүтээгдэхүүнээр хангаж байгаа билээ. Хяналтын лабораторид бүх төрлийн туршил сорилтын ажлыг мэргэжлийн лабораторид хийж гүйцэтгэж байна. Манай компани хэрэглэгчдэд стандарт шаардлагын өсөн чанартай бүтээгдэхүүн нийлүүлэх үүднээс дотоод хяналтын лаборатори байгуулсан. Манай лаборатори нь орчин үеийн багш тоног төхөөрөмжтэй бөгөөд өдөрт үйлдвэрлэгдэж буй бараа бүтээгдэхүүнээс дээж авч стандартын дагуу сарц бэлтгэн түүн дээрээ ус шингээлт, чийг, бат бэх, гулзаалтын бат бэх зэрэг физик механик шин чанаруудыг тодорхойлдог. Бид бүтээгдэхүүнийхээ чанарыг илүү сайжруулах үүднээс үндэсний болон олон улсын тэр тусмаа евро нормын шинжилгээний аргыг бүрэн нэвтрүүлэх зорилго тавин ажиллаж байна.
Хяналтын лаборатори нь МНС стандартад нийцсэн тоног төхөөрөмжөөр иж бүрэн тоноглогдсон юм. Манай лаборатори нь 2020 онд лабораторийн чанарын удирдлагын тогтолцоог нэвтрүүлэн хэмжигдсэн лаборатори болохоор зорилго тавин ажиллаж байгаа болно. Бид нэр 2013 оноос эхлээд 900-ээс гэсэн брэнд нэрийг үүсгэж энэ 900-ээс гэсэн брэнд нэрийн доор бүх бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж байгаа. Бид нэр 900-ээс гэсэн брэндийг үүсгэж гаргаж ирснээрээ 900-ээс гэсэн брэнд бол Монголда хамгийн чанартай, хамгийн найдвартай одоо ийм бүтээгдэхүүн байна гэдэг тунхаг болгон ажиллаж байгаа. 900-ээс гэсэн брэнд нэр үүсгэсний давуу тал нь юу вэ гэхээр бид нэр бараа бүтээгдэхүүнээ манай үйлдвэрлэсэн бараа бүтээгдэхүүн энэ шүү гэдгийг одоо брэндээрээ дамжуулаад хэрэглэгч нартай нэг танилцуулж байгаа. Хоёрдугаар гэх юм бол бид нэр тэдэргүй 900-ээс гэсэн брэнд нэрийг үүсгээд энэ брэнд нэрэн дор бүх бүтээгдэхүүн үйлчлэгийг явуулж байгаа болохоор 900-ээс гэсэн брендийн бүтээгдэхүүн чанаргүй байх ёсгүй гэсэн хамгийн түрүүний чанар Монгол улсын чанар стандартыг яг хястал мөрдөж ажиллана гэсэн зорилгыг тавьж ажиллаж байгаа. Буруу марал групп нь барилгын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг 400 гаруй компани хувь хүнтэй хамтран ажиллаж бүтээгдэхүүний нийлүүлдэг бөгөөд номын стандарт, хермес төв, бие худалдааны төв, 100 айл, 44 ачиж болгох хэсэг, цайз зэрэг барилгын материалын төвүүдээр үндсэн болон гэрээт борлуулагч нараараа дамжуулан хэрэглэгч та бүхэндээ бүтээгдэхүүнээ хүргэж байна. Цаашид 100 нэр төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх зорилготойгоор урам зориг ихтгэл дүүрэн ажиллаж байгаа юм. Эдгээр залуусаа бага бүрдүүлсэн энэ хамт олон Монгол залуусын үлгэр жишээ болон ажиллаж амьдарсаар байна. Бид эх орондоо барилгын материалын салбарт Евро стандартыг нутагшуулах зорилго тавин ажиллаж байна. Монгол хүн бүрийн сэтгэл хангалуун, жаргалтай амьдралын төлөө бид зүтгэн. Залуу хатагтай ноёдын сургууль намрын эсэлтэндээ 50% хөнгөлөлттэй бүртгэж байна. Эцэг эхчүүдээ залуу хатагтай ноёдын сургуулийн хөтөлбөрийг сонирхоорой. Хувийн зохион байгуулалт, эрүүл ахуйн болон орчны соёл, эко ногоон хүмүүжил арчаатай байх, хэмнэлттэй амьдрах зэрэг амьдралын арга ухаанд хүүхдээ сургах хэрэгтэй шүү. 16 жилийн турш Монгол суртахуун, эх орон сэтгэлгээ, эмэгцэгт сахилах бат зэрэг эрэг зан үйл зөв Монгол хүн болж төлөвшөхөд хэрэгтэй чадваруудыг практикаар заадаг залуу хатагтай ноёдын сургуульд одоогоор 10,000 гаруй хүүхэд суралцаад байна. Дотор очиод газ тавандаа уучлахгүй, юм идэж болохгүй, бас арилж шатчихгүй болохгүй. Ариг тамхи, цахим донтолт зэрэг хорц зуршлаас сэргийлэх, цагаа төлөөлөх, өдрийг үр бүтээлтэй өнгөрүүлэх дадлыг энд олгодог. Бүтээл сэтгэлгээг нь хөгжүүлж хаягдлыг баялаг болгох, гар урлал, оёдол, хоолны технологийн практик хичээлүүдэд хүүхдүүд дуртай байдаг. Өсөлт түргэсгэх, нуруу сэрвээний бүхтөр засах, сунгалтын дасгал, бүжиг, загвар өмсөгчийн анхан шатны сургалт өдөр бүр ордог нь энэ сургуулийн онцлог юм а. Хаягийг та бүхэнд дуулахыг Тэнгис кино театрын баруун талд нарны титмийн 2 дугаар давхар залуу хатагтай ноёдын сургууль байрлаж байна. Утасны дугаар 11 31 79 89 99 64 84 33 91 11 12 62. Хана үзэгчдээ торгоны хорхооднууд анхаарлаа найшин түр хандуулаарай. За учир нь Япон, Индонез, Итали торгыг өнгө загварын өргөн сонголттойгоор худалдаалдаг Viva Silk торгоны дэлгүүрээс энэ удаагийн дугаараа бэлтгэн өргөж байна. Намрын налхар өдрөөр хайлчлан ирсэн найр хормын цаг эхэлж байна. Үүнтэй холбоотойгоор Viva Silk торгоны дэлгүүр бүх төрлийн торгондоо 20% хямрал зарласан байгаа юм байна. Ингээд илүү дэлгэрэнгүй мэдээллийг та бүхэн нэвтрүүлэгтэй хамт байж үзнэ. Торго болгон торго бишээ. Наадам хүлээ авалт, найр хормонд өмсөх олон янзын дээлтэнд байдаг биз.
Тэгвэл органик экометралаар хийсэн Индонез торгон гэрэл засруулсан гайхамшигт шинж чанар гэлэлцсэн өнгө хийсэл дээрээ бусад бүх торгуудаас ялгардаг. Нийлэг материал ороогүй тул цахилгаанждаггүй, маш хөнгөн, хамгийн гол нь өрчийдэггүй тул огт эндүүдэх шаардлагагүй. Сүүлийн нэмэгдэж ирсэн бүтээгдэхүүнээс одоо Итали торго өшөө одоо илүү тансаг болж ирсэн. За эдгээр торгонууд нь болохоор одоо жинхэнэ торгон дээр одоо шопон суулгаж өгөөд дээр нь одоо маш гоё тансаг чулуун шигтгээнүүд өгснөөр хамгийн онцлог. Холливуудын нэр жүжигчид сүүлийн жилүүдэд Монгол загварын дээлээр гангарах болсон. Сайн торгоор хийсэн Монгол дээл загварын даашинзнууд дэлхийн нийтийн анхаарлыг татаж байгаа. Тэгвэл та энэхүү их хэмсэг материалаар дахин нэг дээл урлаарай. Итали торго бол маш өргөнтэй, метр 50 өргөнтэй учраас одоо ямар ч хүнд одоо хангалттай 4 м торго бол хангалттай. Индонез торго болохоос өргөш метр 20 өргөнтэй учраас ерөнхийдөө 4 м торго бол одоо ямар ч хүнд хангалттай хүрдэг нэгдүгээр. Хоёрдугаарт бол Индонез торго бол зөөлөн нэмхэн учраас бол хүний биед маш тааламжтай, ямар ч одоо хувцас өмсөөгүй юм шиг одоо тийм мэдрэмжийг төрүүлдгээрээ бол онцлог. Вива торго дэлгүүрт маш хөнгөн эсгөр ойдол сайн даадаг энэ гайхамшигт торго одоогоор 100-аад янзын өнгөтэй худалдаалагдаж байна. Индонез баадаг энэ гайхамшигт торгонууд зүүнний ором гардаггүй, гулгадаггүй, таталдаггүй гэж дээл уралдаг маструуд ярьдаг юм ба. Манай торго өнгөний сонголт өргөнтэй, янз бүрийн үнэтэй байгаа. Гэхдээ одоо нэмжиг тансаг хэрэглээтэй торго мэддэг монголчуудаа зориулаад бид нар бүх торгондоо 20% хямдрал зарж байгаадаа таатай байна. Индонез баатик торгоны онцлог гэх юм бол одоо энэ торго нь өнгө алддаггүй, үрчийдэггүй, будаг гардаггүй. Яагаад гэхлээрээс энэ бүгдээр ингээд дандаа эко бүтээгдэхүүнээр хийсэн. Тэгээ энэ хээнүүдийг бол одоо Индонез улс гараараа өөрсдөө зурж хээлж хийдэг. Энэ торгоныхаа дараа энэ саануудыг ч гэсэн дандаа гараараа хээлж тавьдагаараа хамгийн онцлогтой. За өнгө бол ингээд хүний нүүрэнд ассан ийм гоё одоо таныг тодтож өгсөн ийм өнгөнүүд байгаагаараа онцлог юм. 2018-аас 2019 оны дээлний тренд буюу чиглэл болсон алга гэрэн хийтэй Индонез баатик торгонуудыг та бүхэн ирж сонирхоорой. Үйлдвэрээс нь шууд нийлүүлдэг тул баатик торгоны Монгол дахь хамгийн хэм нүуний саналыг санал болгож байна. Энэ шар өнгийн торго бол дээр үеэсээ одоо манай монголцууд одоо шар өнгийг бол дээдсийн өнгө гэж одоо дээдэлж ирсэн хаад ноёдын одоо өөрөөр хэлбэл өнгө гэж ярьдаг шүү дээ тийм. Энэ утгаараа би энэ шар торгыг эрэгтэй хүнд бол хамгийн одоо зохимжтой гэж бодож байна. Мод загвар улам ухаалаг болж даргаар хүн хит гялгаар торгоноос илүүтэйгээр доошонсон пансмит нэмэрсэн Индонез баатик торгонууд ихээхэн эрэлттэй байна. Торго болгон торго биш, та заавал бусдад адилхан торго өмсөх албагүй. Энд тэнд тааралдаад байхааргүй ижилгүй ганган дэндүү чамин Япон, Индонез торгыг ирж сонирхоорой. Дахин давтагдашгүй цор ганц зүйлийг эрэлхийлдэг үзэгч та бүхэнд энэ удаагийн дугаар таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Ингээд та бүхэнд Viva Silk торгоны дэлгүүрийн хаягийг дуулгая. Viva 1 Peace Mall дэлгүүрийн 6 дугаар давхар 604-р павильон, Viva 2 Тэнгис кинотеатр, Улаанбаатар радиогийн 2 дугаар давхарт байрлаж байна. Ингээд илүү дэлгэрэнгүй мэдээллийг та бүхэн дэлгэцний доор гарч байгаа утсаар лавлаарай. Мэдээллийн лавлах 1919-50. Пицца идэх тусам улам амттай. Загадын үндэс 11 33 22 77 1919 Шатаар авирлаа. Хонх дарлаа. Хаалга догшлоо. 3322 77. Шатаар авирлаа. За ойлгосноо. Шатаар авирлаа. Хонх наатамдны цэцгийн хайр энэ зүйл.
Мастер би хүний нүд рүү хатгаж чадахгүй байна мастер. Би зүгээр л хэлж зүгээр дар. Зүгээр. Хаашаа болоо? Одоо мастер яах вэ? Энийг сайхан боллоо. Ноён пицца 10 жилийн өмнө минь төргий. Захиалгын үдэс 33 2277 1950. Улаанбаатар олон улсын кино наадам 2018 оны 10 дугаар сарын 22-ноос 28-ны хооронд 10 дахь жилдээ зохион байгуулагдах гэж байна. Наадмын хүрээнд дэлхийн алдарт Канны наадмын найруулагчдын 2-7 хоногийн 50 жилийн өмнө шилдэг кино бүтээлүүд, онцлог орон Оросын шилдэг кино бүтээлүүд болон 2017-оос 2018 онд бүтээсэн Монголын кино урлагт шалгарсан шилдэг кино бүтээлүүд болон Канн, Берлин, Торонто, Венец зэрэг олон улсын кино наадамд шалгарсан Австрали, Герман, Колумб, Исланд, Монгол, Оросын холбооны улс, Франц, Чили, Япон гэсэн 8 орны 16 кино бүтээлийг Тэнгис кино театрын дэлгэцнэ. Мэдээллийн лавлах 1919-50. Самцны үзэгчтэй баялаг бүтээгчдийг дэмжин нэвтрүүлгийн шинэ дугаар үзэгч та бүхэнд хүрч байна. Бид энэ удаагийнхаа нэвтрүүлгээрээ уламжлалт анагаах ухааныг орчин үеийн техник технологитой хослуулан эрүүл Монгол хүний төлөө баялагийг бүтээж байгаа Одтан уламжлалт эмийн үйлдвэрийн доктор Баатар брэндийг онцолж байна. 400 гаруй жилийн өмнөөс таслалгүй өдийг хүртэл уламжлан ирсэн говь их маран будын жор дамжлагыг 10 дахь үеийн шав хүний гавьяа дэмж Баатар үргэлжлүүлэн Одтан эмийн үйлдвэрийг байгуулжээ. Монгол уламжлалт анагаах ухааны эм тан хүнс биологийн идэвхт бүтээгдэхүүнийг энд үйлдвэрлэн гаргаж дотоодын зах зээлд нийлүүлж байна. Одоо тус эмийн үйлдвэрт 4 төрлийн цай, 100 орчим эм тан, мөн эрүүл мэндийн гоо сайхны бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж байна. Тэр гашуун амт бол цайнд их байна. Цай уухлаар тэр гашуун амт ингээд их сайхан ингээд хүний биед үйлчлээд ирэхлээр хүний хийн системүүдийг их сэргээгээд тэгээд нөө цай чинь хүний их сэргэлэн болгодог нь хийс усны эргэлтийг сайжруулах. Энэ цай бүхэн бол бүгдийн тэр хий махбодыг ингэж дарж өгч өөрөө мөн чанар нь бол гашуун амттай цусны эргэлтийг сайжруулж байгаа. Дан ногоон хоолтой хүн бий. Ногоон хоолтой хүний хоолыг яаж гаргадаг юм бэ гэхээр халгай. Халгайг одоо энэ Солонгос энэ дор манай Азийнхан бол хаврын ихэнх сарын энэ шиний одоо цагаан сарын 15 жоохон өнгөрөөл даяараа халгайтай цай хоол иддэг. Тэрний үг гэхээр ногоон дотор байгаа хорыг арилгадаг. Тэгэхээр одоо бүх ургамал мод энэ жимсний хорыг арилгадаг ард нь тийм юм аргатай. Орчин үеийн анагаах ухаан чийтгэд төвхтэй байгаа зарим өвчнийг эмчлэх, онцлох, урдчлан сэргийлэхэд уламжлалт анагаах ухааны арга бий болгоход тодорхой ажлуудыг энд хийж байна. Ингэхдээ дэлхийн анагаах ухааны үзэл баримтлалыг шин түвшинд гаргах дээд эрүүл мэндийн онол хэмээх эмнэлзэн шинэ аргыг Монголд анхудаа боловсруулжээ. Дээд эрүүл мэндийн энэ онол үзэл баримтлалын үүднээс болвол 8 бүрэлдэхүүн хэсгийн тухай яриад байгаа юм. Дээд эрүүл мэнд гэж. Бие эрүүл, ухаан саруул, сэтгэл цэвэр, хийн эргэлт тэгш, амин орчинд цэвэр, амин оронд цэвэр, ухамсар төгс, сэрэмсэр төгөлдөр орон тааламжтай байж дээд 3 хүчинд зогсож амьдрахыг хэлнэ гэж байгаа юм. Дээд 3 хүч гэдэг нь одоо universe буюу одоо огторгүй нар сарны нөлөө тэгээд газар дэлхий газрын усны газар уул ус төрсэн газар унсан газар угаасан усны нөлөө энэ дээд 3 хүчний нөлөөнд зогсож амьдрахыг дээд эрүүл мэнд гинэ гэж ингэж яриад байгаа юм. Одтан эмийн үйлдвэр нь уламжлалт эмийн үйлдвэрлэлд тавигдах MNS 5524-3 2015 стандартын дагуу баригдсан бөгөөд сүүлийн үеийн тоног төхөөрөмжийг үйлдвэрлэлдээ нэвтрүүлжээ. Одоо тус эмийн үйлдвэр нь үндсэн 3 хэсгээс бүрдэх бөгөөд үйлдвэрийн шат дамжлага бүрт
ISO 9000-2015 GMP шаардлагын дагуу энд үйлдвэрлэл явагдаж байна. Ерөнхийдөө эмийн үйлдвэрүүд бол ерөнхийдөө 3 бүстэй байдаг. Одоо А бүс, одоо B бүс, C бүс гэдэг. А бүс нь болохоор яг үйлдвэрлэлийн процесс явагдаж байгаа хамгийн одоо ариун байх хэвээр бүс нь байдаг. Одоогийн энэ бидний ирсэн байгаа энэ хэсэг болохоор ерөнхийдөө үрэлдэх өрөө, энэ болохоор холих, нундаглах өрөө. Тэгээд цаашаа савлгааны хэсэг рүү ингээд орж байгаамаа. Холих өрөөний хувьд гэх юм бол ерөнхийдөө бүх одоо 2-оос дээш орцтой одоо бүтээгдэхүүнүүд бүгд холигддог. Одоогийн байдлаар бол бид нар манай уушиг цэвэрлэх цай, одоо уушигны бүх төрлийн өвчин цай, уушигны цэвэрлэх цайг савлж байна. Энэ маань болохоор ерөнхийдөө нэлээд нундаг байдаг. Дандаа ургамлын үндсүүдээр идэг болохоор нэлээд их юм нундаг босдог. Тэгээд дээрэс нь энэ хар манжингийн нундагласан бэлтгэл хоёрыг савлж байна. Ерөнхийдөө манайхаа эмийн үйлдвэр гэдэг утгаараа манай цайнууд болон ийм хүнсний нэмэлт бүтээгдэхүүнүүд маш ариун цэвэр халдваргүй зүтгэхийн цэвэр орчинд одоо сарал бүсээс ариутгагдаад дамжигдаад дахиж энэ үйлдвэрлэлийн шатанд ороод цэвэрлэгдээд ариутгагдаад гарч ирж байгаа бүтээгдэхүүнүүд одоо энд савлагдж байгаа. Уламжлалт эм бэлтгэл нь хүний биеийн дархлааг өндөрсгөж үсэрхийллийг удаашруулах ач холбогдолтой. Сүүлийн үед уушиг цэвэрлэх байгалийн гаралтай бүтээгдэхүүн буюу цайны эрэлт ихэлсэн. Ялангуяа одтан уламжлалт эмийн үйлдвэрт бүтээсэн доктор Баатар брендийн уушиг цэвэрлэх цай хамгийн эрэлттэй байгаа юм. Агаар имхурдалтай тоосчлттой орчин нөхцөлд ажиллаж амьдардаг, тамхи татдаг, уушигны хатгалгаа тулсан ямар ч насны хүмүүст энэхүү цай нэн тустай бөгөөд бүтээгдэхүүн нь энгийн цай гэхээсээ илүү ангаах эм хэмээн нэрлэгдэжээ. Одтан эмийн үйлдвэрт үүнээс гадна ядаргаа тайлах, дархлаа сайжруулах, эрүүлжүүлэх 4 төрлийн цай үйлдвэрлэгдэж байна. Энэ уушиг цэвэрлэх цай маань одоо ямар ач холбогдолтой юм бэ гэхээр одоо уушигт байгаа микротоосонцор одоо тамхи татсан хүний одоо утаа уйнаар болон одоо уушгийг ерөнхийдөө цэвэрлэж уушгийг тамиржуулдаг. Уушгаа намар хэрэг одоо тамиржуулж эрүүлж үүснээр ямар ач холбогдолтой гэхээр өвөл ханаа төрөхгүй одоо агаар туслын замыг халддаг өвчнгүүдэд одоо бага өртдөг. Дараагийн бүтээгдэхүүн маань гэх юм бол энэ манай хар манжингийн нунтгалсан бэлтгэл. Энэ нь болохоор нялх хар манжинг одоо ингээд ирчээд ариутгаад ийм цай хэлбэрийн бүтээгдэхүүн болгоцсон. Энэ маань болохоор цусан дахь сахарыг маш хурдан задалдаг. Нойр булчирхай одоо ерөнхийдөө грэв өвчин маш сайн, булчирхай өвчин сайн. Тэгээд цусан дахь холестериныг маш хурдан бууруулдаг. Тэгээд С витамины агуулмж маш өндөртэй ийм бүтээгдэхүүн байна. Дараагийн энэ бүтээгдэхүүн маань болохоор ядаргаа тайлах цай байгаа. Энэ цай маань болохоор маш гоё амттай. Ерөнхийдөө гоё банштай цай ч юм уу өдөр тутмын цайны хэрэглээндээ хэрэгжилж болдог. Маш их хүчил төрөгч ядгаруулдаг ургамлууд энэ дотор орсон байгаа. Энэ тийм учраас хүний тархины цусан хангамжийг хүчил төрөгчөөр одоо хангаж өгдөг. Мэдрэлийн гаралтай ядаргаа, нойр гүдэлтийг арилгаж өгдөг. Тэрнээс гадна нохоо шуу болон одоо боролцооны шар цэцэг гэх мэт цайны ургамлууд орсон учраас маш гоё юм цайны амттай. Хаврын 4 хөрөө хатаасан халгааны навчин бүтээгдэхүүн байгаа. Энэ маань болохоор хоолндоо одоо ингээд амтлагч хэлбэрээр хийж болно. Кофе цай шиг найруулад уучдаг ийм паудер бүтээгдэхүүн байгаа. Халгааны дээр үеийнх нь нэршил бол бам тан гэдэг байсан. Халгаа гэж нэрлэдэг байсан. Бамын бүх төрлийн өвчин цай юм аа гэснийг одоо илэрхийлж байгаа. Дархлаа сайжруулах цай байгаа. Энэ цай маань болохоор бас хаврын 4 хөрөө халгааны навч зөвгийн бал мөсөн чихэр бурамтай. Энийг бол та бүхэн сэрүүний уйлралд одоо хавар намар өвөл уйлралд одоо тогтмол хэрэглэхэд тохиромжтой. Дараагийн бүтээгдэхүүн нь болохоор манай энэ цэцэгт нуг гэдэг эрүүл мэндийн ийм гоо сахны бүтээгдэхүүн байгаа. Энэ маань болохоор яадаг вэ гэхээр хоньны уураг сүүлний тос, цэцрагны тос, халгааны тос гэх мэт дандаа ийм ханаагүй тосны өвчлүүд ихтэй тосоор хийсэн. Биендээ хэрэглэснээр арсан тэжээл өгнө. Дээрэс нь арсан дээр гарсан яар шарах, экзем, майжуур юм хуурайшлын гаралтай тэжээл дутагдлаас гаралтай эмгэгүүдэд сайн мөнгө цэцэгт нуг гэдэг хоньны сүүлний тостой, цэцрагны тостой юм юу байгаа. Халгааны тостой яг манай гаргадаг харшлын эсрэг савн байгаа. Энэ маань болохоор хуурайших одоо эмзэг арьстай бүх хүмүүс хэрэглэхэд тохиромжтой. Манай ийм биеийн хотч гээд байны бөмбөлөг байгаа. Уламжлалтын мэдрэлийн 5 аршаан гэдэг ийм 5 аршааныг энэ дотор ингээд шингээсэн байгаа. Ерөнхийдөө мэдрэлийн 5 аршаанд ороход бол мэдрэлийн бүх төрлийн өвчин сайн байгаа. Дээрээс нь энэ маань болохоор улаан давстай одоо хужиртай учраас арьсан дээр гарсан одоо арьсны эмгэгүүдэд сайнаар нөлөөлдөг. Үзэгчдээ одтан эмийн үйлдвэрлэдэг доктор Баатар брендийн бүтээгдэхүүнийг номин, e-mart, сансар, миний дэлгүүр
Home Plaza, Efes, Наран, Хам бүрэгдээ Алтай центр, Дүүхээ Алтчин бөмбөрөөс болон Монгол Импекс, Аз фарм, Сарнайх, 50 ус, Еврофарм, Мөнхийн тун, Монфарм, Хүрмэн зэрэг эмийн сангуудын бүх салбаруудаас худалдан авах боломжтой. 1669 оноос одоо өдгөө хүртэл 10 үе дамжсан одоо уламжлалтын эмч маранбуудын одоо жор дамжилгыг орчин үеийн технологитой хослуулад одоо эмийн бүтээгдэхүүнүүд болгоод хэрэглүүлэхэд оршиж байгаа. Энэ бүтээгдэхүүнүүд болохоор одоо өдийг хүртэл одоо бодит амьдрал дээр, практик амьдрал дээр батлагдсан. Эргээд хүний биед одоо хамгийн үр нөлөөтэй, хамгийн хялбар хэрэглэж болох бүтээгдэхүүнүүд гэдгээрээ илүү онцлогтой. 400 жилийн түүхтэй 10 үе дамжсан уламжлалтын эмч маранбуудын жорыг орчин үеийн технологитой хослуулан эм тан биологийн идэвхт бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг одтан эмийн үйлдвэрийг үзэгч танд танилцууллаа. Үзэгч таны хэрэглээ бүхэн үндэснийх байх болтугай. Ойрд цаг агаар ирс хүтэрч ханиадны дэгдэлт чигслээ. Үүнтэй холбоотой би танд ханиадны талаарх зөвлөмжийг хүргэж байна. Ханиад нь 200 гаруй төрлийн вирусээр үүсгэгддэг. Ихэнх тохиолдолд гар, агаар цэцлийн замаар халдварладаг бөгөөд нус гоожих, хамар битүүрэх, хоолой өвдөх, бие зарах, ханиалгах, зарим тохиолдолд толгой өвдөх, бөөлжих, суулгах зэрэг шинж тэмдгүүдээр илэрдэг. Эдгээр шинж тэмдэг 3-аас 10 хоног үргэлжилдэг. Ханиадыг эдгэхэд антибиотик эмчилгээ ямар ч үр дүн үзүүлдэггүй. Антибиотик бол бактери, мянгаар үүсгэгдсэн өвчнийг эмчлэхэд хэрэглэгддэг. Ханиад нэг вирусыг устгах эмчилгээ юм гэж байхгүй. Эмчилгээний гол арга бол вирусын эсрэг биеийнхээ дархлаагаар тэмцэх явдал юм. Ханиад нь халуун бүлээн, саримстай шүл, айсны шүүс, цуух, чанарлаг битмэлэг, хоол хүнс хэрэглэх нь дархлааг дэмжиж төдий чинээгээр вирусын эсрэг тэмцэх чадварыг бий махбод өгдөг. Мөн дулаан хувцасдаж даахгүй байх, ханиадаа бусдад тараахгүй тул маск зүүх, энгийн дэглэм баримтлах хэрэгтэй. Эмийн эмчилгээнд шинж тэмдгийн эсрэг эмчилгээ буюу ханиалга дарах, цэр хугалах, халуун бууруулах, дархлаа сайжруулах бэлтгэлүүдийг хэрэглэх хэрэгтэй. Гэрээр эмчлэх гэж оролдоод 7 хоногийн турш шинж тэмдгүүд айлаагүй тохиолдолд бөөлжих, суулгах гэх зэрэг шинж тэмдгүүд ажиллахгүй утсан тохиолдол. Таны хоолой өвдөх эсвэл 38 градусаас дээш халуурч эхэлсэн бол эмчэд хандах хэрэгтэй. Доктор Протой хамтдаа байсан баярлалаа. Энэ энгийн чулуу биш. Энгийн чулуу биш.
Эх орны түүхий дээр Монгол дон бүтээв. Монгол базаалт компани. Барилгын материалаас хэмдийг сонгох нь мөнгөө хэмнэж зардал багтаа байшин барьж байгаа юм шиг санагдах нь бий. Гэвч дараа нь тэр хэмнэлтийг тогтохдоо дулаахан амьдрах гэж зарцуулсан мөнгөөрөө буцаагаад төлж байгаагаа хүмүүс тэр бүр анзаардаггүй. Хэмнэлсэн зардал бүхэн бодит хэмнэлт болж чадаж байгаа юу гэдгийг эргээд нэг бодож үзье. Цахилгааны төлбөр өндөр гарах, түлээ нүрсэндээ их мөнгө зарцуулах зэрэг урсгал зардлууд таны хэмнэлтийг хэмнэлт биш болгож хийдэмий өргүү зардлыг ихсгэж байдаг. Тэгвэл миний байшин тогтухтаа дулаан дуу чимээнээс сайтар тусгаарлагдсан мөн эдийн засгийн хэмнэлттэй байх ёстой. Базаалт үйл энэ бүх асуудлыг нэг дор шийднэ. Хүн бүр зүс царай үзэл бодлоор өөрч нэг л адилхан зүйлийг хүсч байдаг. Бүгд өөрийн амьдралдаа сайн сайхан зүйлийг хүсч амар амгалан бас жаргалтай, дулаан, тогтухтай амьдрах нийтлэг нэг хүсэлтэй. Хүмүүс амьдралдаа олон чухал шийдвэр гаргадаг хэдий ч өөрийн гэсэн байшинтай болох шийдвэр хамгийн чухал шийдвэрүүдийн нэг болтгоо. Байшингаа чанартай материалаар барих, зөв бүтээгдэхүүнээ олж чадах хэсэг нь таны сонголтоос л хамаарна. Зөв сайн сонголт бол таны амьдралтаа оруулж буй нэгэн том хөрөнгө оруулалт болж чадна. Эх орны түүхий дээр Монгол дон бүтээв. Монгол базаалт компани. Энэ бол энгийн чулуу биш. Энгийн чулуу биш. Би мэрэгжлийн хөгжимчин хүн. Гэртээ уран бүтээлээ хийдэг болохоор олон цагаар бэлтгэл хийх шаардлагатай байдаг. Гэвч хөгжмийн чимээ гарахаас үргэлж болгоомжлдог. Хүүхдүүдэд унтаж байхад ажиллах юм бол тэдэндээ улам илүү олон цаг зарцуулах хэрэг гардаг. Иймд надад дуу чимээнээс сайтар тусгаарласан ажлын өрөө юу юунаас илүү чухал шаардлагатай. Өмнө нь би энэ шийдлийг олж чадаагүй байлаа. Харин одоо миний гэр бүл бас ажил минь хамтдаа байж чаддаг болсон. Энэ бол энгийн чулуу биш. Та байшингаа барихдаа галын эрсдлийг бүрэн тооцоолж чадсан. Хүмүүс галын аюулгүй байдлыг
зөв багаж хэрэгсэл ашиглах гэж ойлгодог. Тэгвэл галын аюулгүй байдал нь анх таны ямар барилгын материал сонгосноос эхэлнэ. Та өөрийн байшингаа галж чадахгүй найдвартай байлгахыг хүсдэг. Хэрвээ би таны өмнөөс сонгох бол энэ материалыг сонгох байсан. Энэ бол байгалийн чулуугаар хийсэн барилгын дулаалга. Эх орны түүхий дээр Монгол дом бүтэв. Үндэсний үйлдвэрлэлийн хэрэглээ жилээс жилд өсөн нэмэгдэж, эх орны үйлдвэрлэл эрчимжиж байгаа энэ үед бид салбартаа өөрийн гэсэн өнгө төрхийг тодорхойлж яваа нэгэн компанийг энэ удаагийнхаа нэвтрүүлгээрээ онцолж байна. Энэ бол эх орныхоо түүхийдэд түшиглэн үндэсний хэмжээний баялаг бүтээгч арга шагаа компани. Монголын зах зээлд арьсан бүс телений хамгийн том үйлдвэрлэгч болон танигдсан тус компани өдгөө Монголын өв уламжлал, ёс заншлыг дэлхийн хөгжилтэй уялдуулан Монгол цаг брендийг үүсгэн байгуулсан байна. Монгол цаг брендинг гэдгээр анхдагч байсан бол одоо дахиад энийг аврагчлуулээд Монгол гэрлийн бүхнийг бас анхдагч болж гарч байгаа баяртай байна. За, Монгол цаг брендийн маань тийм Монгол цаг одоо бас Монголд анхдагч шин содон бүтээгдэхүүн байсан бол энийг үргэлжлүүлээд Монгол гэрлийн бүхнийг бас шинэлэг содон бүтээсэн болж байгаа гэдгээр хүмүүс таатай гэж байна. Салбартаа ангадагч болж цэвэр модоор үндэснийхээ өнгө төрхийг агуулсан Монгол цаг брендийг үүсгэн байгуулагчид энэ удаа тоонон гэрлийн бүрхүүлийг урлаж дотоодын зах зээлдээ нийлүүлжээ. Хэрэглэгчдийн хэрэгцээнд нийцүүлэн хэмжээний хувьд 1 м 20 см болон 80 см гэсэн хоёр төрлийн сонголттойгоор тоонон гэрлийн бүрхүүлийг үйлдвэрлэж байна. Шинэ бүтээгдэхүүн гаргасан байгаа. Монгол тоонон хэлбэртэй гэрлийн бүрхүүл гаргасан байгаа. Энэ маань метр 20 метр 20 хэмжээтэй 80 хэмжээтэйгээ хоёр төрөл гаргасан байгаа. Үнийн хувьд гэх юм бол метр 20 метр 20-ын 400 мянган төгрөг, 80 хэмжээтэй нь болохоор 300 мянган төгрөг байгаа. Одоо айл болгон Монгол гэрээ бариад суух боломж алга. Зүгээр өөрийнхөө амьдарч байгаа орчиндөө орон гэртээ Монгол абжуурыг аваад тавьсан хоноо болохоор яг Монгол орчныг бас тодорхой хэмжээнд үүсгэж чадж байна гэдээ маш сэтгэл хангалуун байгаа. Тооны хэлбэрт гэрлийн бүрхүүлэнд маань үндэсний хээ угаалзыг шингээж өгсөн маш онцлогтой. Энэнд маань төмөн наст хээг тойруулан хийсэн, сийлсэн. Тэгээд дундаа